Ер нь Улаанбаатар хотод манай зүгээр хөдөө орон нутгаар харьцуулсан судалгаагаар би хэлэх гээд байна. Уушиг амьсгалын замын өвчлөл, зүрх судасны өвчлөл, тархи мэдрэлийн өвчлөл, нейро урагтай холбоотой өвчлөл хөдөө орон нутаг бусад аймаг сумтай харьцуулахад 1-6 дахин гэж. Ер нь бол дахин дотор яригддаг ийм хэмжээнд л Улаанбаатарт төрцөн байна. Тэгэхээр ер нь энэ өвчлөлүүдийг аваад үзэхээр бүр Улаанбаатарын өвчин гэдэг ийм ойлголт. Улаанбаатарын синдром гэдэг. Улаанбаатарын одоо ийм үзэгдэл бүр ийм нэр томьёотой ийм үзэгдэл бий болох хэмжээнд төрцөн. Энэ байгаль орчин нөөрөө тийм учраас энэ бүхний одоо үүр уурхай болоод хувирцсан байна. Та бүхэн мэдж байгаа 2010 оны 7-8 дугаар сард манай хойд хөршид одоо модны төвмөр гарч Москвад нэг хэсэг одоо утаа бий болж ирсэн. Тэнд дүгнэгдэжсэн дүгнэлтийн авч үзэхэд тэнд одоо Москвад орж исэн утаанаас хүмүүсийн хордлого авж байгаа хэмжээ өдөрт 3 хайрцаг тамиг татж байгаа хэмжээнд байна гэж дүгнжээсэн байна. Тэгэхээр тэр нь бол агаарт байгаа тэр бохирдлын хэмжээ нь одоо тэр хэмжүүрээр 1000 гэж тогтоогдожсэн. Манад бол 1075 байна. Энэ юу вэ гэхээр Улаанбаатарт амьдарч байгаа дөнгөж өлгийтэй хүүхэд тэгээд одоо бусад 1500 тийм 1575. Тэгэхээр өлгийтэй хүүхд төвшин хөвөө бүгд нийлээд өдөрт тамиг татдгүй татдаг хамаагүй нэмэлтээр 4-5 хайрцаг тамиг татах хэмжээнд хордлого авчээд хамгийн их ордоо хортой хамгийн их бохирдлттай үед ийм хэмжээний одоо хордлогыг авч байна гэсэн ийм үзүүлэлтийг бас энд хэлж болж. За нөгөө нэг зүйл бол би түрүүн хэлсэн энэ утаа өөрөө тэр өвчний нянгуудыг хадгалагч болж хувирдаг. Тэгээд энэ эсэлдсэн утааны энэ эсэлдэл бол хэдийгээр утаа байхгүй ч байсан байж байгаа учраас одоо Улаанбаатарын утааг багсгах тухай асуудал чухал. Ерөөсөө араас нь Улаанбаатарын агаарыг эрүүлжүүлэх тухай асуудал одоо өнөөдөр маш их чухлаар тавигдж байна. Ер нь энэ агаар зуны улиралд нэг жаахан эрүүлжлээ гэж бид хардаг. Гэхдээ бүрэн эрүүлжиж чадж байна. Улаанбаатарын хөрс ямар байдалтай байна? Ерөөсөө энэ агаарт бий болж байгаа энэ одоо нөлөөлөл ямар хэмжээнд очиж байна? Тэгэхээр агаарыг эрүүлжүүлэх, хөрсийг эрүүлжүүлэх зарим хүмүүсийн хэлж байгаагаар бол зарим тохиолдолд экологийн нөхөн сэргээгдэхгүй хэмжээнд Улаанбаатарын энэ ойр орчин бол одоо уналтанд орсон гэсэн ийм одоо ойлголт байгаа. За ер нь Улаанбаатарт байгаа хүмүүсийн тэр өвчлөлийн тухай би түрүүн хэлсэн удамшил, дархлаа, гэн гэд ургийн өсөлт. Ер нь хотод төрж байгаа хүүхдүүдийн 3 хүүхд тутмын 1 нь өнөөдөр жингийн одоо дутуудалтай төрж байна. Маш олон эхчүүд, маш олон эмэгтэйчүүд одоо жирэмслээд тэгээд ург нь томрохгүй эргүүлээд одоо хүүхдээ авахлах тийм байдалд хүрч байна. Тэгэхээр энэ бол үнэхээр одоо айхтар ийм гажиг бидний одоо үр хойч өнөөдрийн одоо бидний дараачийн үед бол уламжлагдах ийм магадлал энд бол асар их харагдаж байгаа. Улаанбаатар хотод улсын хэмжээнээс төрөлхийн гажиг гэдэг нь 12 жилийн дотор 6 дахин өссөн байна. Эрүүл мэндийн сайд надад хэлжсэн уушгин цоорхоо хүүхд хүртэл гарч байна гэж. Тэгэхээр энэ агаарт байгаа хамгийн хортой бодисуу дотроос хамгийн хортой нь хар туглаг гэдээ аваад үзэхэд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан стандарт байгаа хүлцэг төвшин гэж. Улаанбаатарын агаар агуулгаж байгаа хар туглагны хэмжээ 1.4 дахин илүү байна. Дөнгөж төрсэн хүүхдийн одоо цуснд байдаг тэр шинжилгээг аваад цусны шинжилгээ хийхдээ тэр одоо жирийн хүүхдэд байх ёстой тэр хэмжээнээс манад төрж байгаа хүүхдүүдийн цуснд байгаа хар туглагны хэмжээ жишээлбэл 1.4 дахин өндөр гэж ингэж гарсан байна. За ер нь энэ утаа бол нийтдээ хүний оюун ухаан энд амьдарч байгаа оршин суугчдын оюун ухаан нийгмийн сэтгэл зүйд нөлөөлөх үс хэмжээний ийм хүчин зүйл болж хувирсан нь бол ойлгомжтой байна. Энд би зүгээр ганцхан тоо хэлье. Дэлхийн банкнаас гаргасан тоо байна лээ. Монгол улсын нийслэлд амьдарч байгаа оршин суугчид эрүүл мэндийнхаа зардалд зарцуулж байгаа мөнгөний хэмжээ манай дотоодын нийт бүтээгдэхүүний 12.8% эзэлж байна гэж. Манай дотоодын нийт бүтээгдэхүүнийг 8 их наяд гэж үзэх юм бол ойролцоогоор 900 тэрбум төгрөг. Өнөөдөр эрүүл мэндийн үйлчлэгээ авахын тулд манай ард иргэд ялангуяа Улаанбаатарт амьдарч байгаа ард иргэд одоо зарцуулж байна гэж ингэж хэлж болж. За энэ бүхнээс үндэслээд би дараачийн сэдв рүү дараачийн одоо танилцуулах зүйл рүү оръё. Ер нь энтэй холбоотойгоор Улаанбаатарт утаа бий болоод утааны асуудал хүндэрснээс хойш засгийн газар их хурл үй үй одоо олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлж явж байгаа. Төсөл хөтөлбөр хэрэгжүүлээд байгаагийн үр дүнд утаа багассан байх ёстой. Энийг манай иргэд мэдж байгаа. Утаа багасахгүй байгаа. Нөгөө талаас энэ төсөл хөтөлбөрүүдийн үр дүн ямар байна вэ?
Асар их мөнгө гаргаж байгаа, тодорхой хэмжээнд чадлын хэмжээнд гаргаж байгаа үүний үр дүн ямар вэ? Яг энэнийг үзэх гэж би өчигдөр орой очлоо. Өнөө өглөө бас ажиллалаа. Үр дүн зарим газараа иргэдээ сонсож байхад бол иргэдийн сэтгэлд хүрэх хэмжээнд, санаанд хүрэх хэмжээнд бол үр дүн гарч чадаагүй. А нэг зүйл дээр дүгнэлт хийж байгаа одоо их мөнгө шаардсан юм өдөөс яриад энэ утаатай холбоотой асуудал тавихаар олон тайлбар тавьдгаа болио. Ерөөсөө энэ бүх зүйлийг өнөөдрийн энэ гарцсан байгаа эрхцүүн шаардлага нь бүрдсэн байна. Үүн дээр хууль хэрэгтэй юм байна. Өмнө нь одоо хотын удирдлага, эрүүл мэндийн байгууллага энэ чиглэлээр төсөл хэрэгжүүлж байгаа улсуудтай уулзаж яриад нэг хүрсэн дүгнэлт бол ерөөсөө нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах тухай хуулийг улсын их хурлаас баталж гаргая. Чи хөтөлбөр зөрчсөн байна, энэ хөтөлбөрийн хэрэгжилт муу байна, энэ тогтоол гэхээр хуулийн хэмжээнд өнөөдөр ярьж чадхаа болсон байна. А хууль гаргаж ийж хуулийн төвшөнд иргэдтэйгээч ярьдаг болъё, албан тушаалтнуудтайгаач ярьдаг болъё, ажил хийж байгаа хүмүүстэйгээч ярьдаг болъё гэсэн энэ асуудал дээр бол ерөнхийдөө бол би байр суурь нэгдлээ гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр нөгөө талд нь иргэдэж адилхан, айл өрхч адилхан тэнд байгаа байгууллага хүн хариуцлагатай бай. А ажиллаж байгаа энэ чиглэлд ажиллаж байгаа ажиллах үүрэг хүлээсэн албан тушаалтнууд хариуцлагатай байя. Энэ хуулийн дээр энэ хариуцлагын асуудлыг тодорхой зааж өгё гэж ингэж хүсэж байгаа. Өнөөдөр тэнд явж байхад иргэдтэй уулзахад иргэд нэг л юм хэлж байна. Утаагүй орчинд амьдрахыг бол хүсэж байна. Энэ чиглэлд одоо хэрвээ шаардлагатай арга хэмжээ аваад ингэх юм бол тэр арга хэмжээний хүрээнд одоо амьдрахыг хүсэж байна гэсэн ийм одоо санаа бол хэлж байна гэдгийг хэлье. За тэгээд одоо ямар ямар юм, ямар ямар ажлыг энэ хуулиар хийхээр төсөөлж байна вэ гэдэг дээр би 2-3 зүйл хэлье. Ер нь Улаанбаатар хотын гэр хороололд байх одоо барих байшин гэр энэ бүхэн дээр стандарт тогтооё. Ямар айл одоо ямар байдлаар бүрээс туурга хийцсэн одоо ийм байдлаар ажиллаж байгаа айл бол Улаанбаатарт одоо утаагүй амьдарч чадж байгаа айл ийм төвшөнд байх ёстой гэсэн стандарт тогтоогоод мөрдүүлээ. А энэ стандартыг мөрдөж чадж байгаа бол тодорхой хэмжээний цахилгааны үнээр нь дамжуулж урамшуул олгодог болё. Тухайн айлд нь түүнээс биш одоо цахилгааныг тэглэн тедэн хуваар олон хуваар бууруулна энэ төргээд ингэхээр манай өнөөдрийн гарч байгаа цахилгааны хэмжээч хүрэхгүй байгаа. А өнөөдрийн Улаанбаатарт байгаа дэд үтсийн асуудал ч хэцүү байна. А дээрэс нь энэ утааны голомтууд байгаа. Энэ утааны голомтууд дээр тодорхой хязгаарлалтын бүсүүдийг бий болгож өгье. Тэр хязгаарлалтын бүс дотроо тэр стандартыг шаардаг. А тэгээд энэ хязгаарлалтын бүс энэ стандарт тогтоохыг 2011 оны эхний үеэрлд хийж болно. Засгийн газар стандарт тогтоодог энэнийг хууль гаргахад бол эхний үеэрлд багтаагаад стандартаа зарлая. А нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаад хязгаарлалтын бүсээ тогтооё гэж байгаа. Энийг энэ 2011 оны эхний үеэрлд хий. А нөгөө талд нь тэр стандартыг хэрэгжүүлээд явж байгаа айл өрхтөд дэмжлэг үзүүлэе. Ер нь аж ахуй нэгж байгууллагуудаа ч гэсэн тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Зээл татварын бодлогоор гэсэн ийм одоо асуудлыг хуулинд тусгая гэж байна. За нөгөө талаас нь тэр хязгаарлалт тогтоогоод стандартын бүстэй ингээд амьдраад болоод цахилгаанаар хийгээр одоо бусад тэр би ер нь утаагүй амьдарч болж байгаа энэ төсөл хөтөлбөрийн бүх үйл ажиллагааг жагсаахад 13 төрлийн одоо ийм боломж гарч ирж ийл. Энэ бүхнийг хэрэгжүүлээд амьдарч байгаа тэр бүс дотор түүхийн нүүрс нийлүүлэхийг хориглоё. Одоо иргэдэж ойлгох ёстой 2011 оны 9 сараас Улаанбаатарт тодорхой хэмжээнд тэр одоо хязгаарлалтын бүсэд байгаа тэр утааны голомт байгаа айлууд түүхийн нүүрс нийлүүлэхийг хориглоё. А тэгээд нөгөө талаас нь иргэддээ боломж бий болгоё. Тэгээд хориглоод тэр одоо хориглолтыг зөрчих юм бол хариуцлага хүлээдэг болгоё л гэж. Тэр хориглолтын тэр хязгаарлалтын бүсэд янз бүрийн хог шатаадгийг болъё. Одоо тэр янз бүрийн хог шатаадаг юм нүүрс шатаах байтугай өнөөдөр намайг нэг айлд ороход халуун савны гадар тавьчихсан. За энэгээр одоо би нэг цайгаа баг зэргийн цай буцлуулж уух гээд байж гэнэ сууж ил. Иймэрхүү зүйлүүдийг тэр айлууд нь боломжийн олгоод дэмжлэгийг үзүүлээд тэгээд нөгөө талд нь хэрвээ тэр айл дахиад одоо тийм юм шатаах юм болвол хариуцлага тооцдог ийм зүйлүүдийг агаарын бохирдлын хуулийн дээр маш тодорхой заасан байгаа. Тэр асуудлаар хариуцлага тооцдог болъё л гэж байна.